За Дөвшөөгийн подкаст эхэлж байна. Дөвшөөгийн подкастыг сонсдог та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр тун сонирхолтой хүнтэй уулзах гэж байна. Энэ ямар хүн бэ гэхээр одоо яг энэ цаг мөчид шивээдээс за Америкийн нэгэн улсын Лос Анжелес хотод амьдарч байгаа. За Facebook-ийн нэр нь бол Сам Баяраатай бид нар холбогдоод байна. За байна уу? За сайн уу? За наа чи одоо яг өглөө болж гин үү? Өдөр болж гин үү? Энд бол одоо яг орой болж гин. За энэ ч одоо өглөөний 11 цаг 23 минут болж байна. За манай бодож баярагээ дуудчихвал яг алигээр нь дуудах юм бэ? Яг найз үчи яг юу гэж дуудтий? Яг алигээр нь дуудвал дээр. За манай найзууд бол Соги гэдгийг. Энтхийн найзууд маань болохоор Сэм гэдгийг. Гэр бүлийнхэн маань болохоор Сосроо гэдгийг. Бүр цаашлаад найзууд маань зарим нь болохоор Соко гэдэг юм да. Тэгээд өөр хороолоо. За Согийн гэсэн арай дээр юм байна да, тий? За тийм байна да. За тэгээд за Согийн маань бол Америкийн нэгдсэн улсын Лос Анжелес тэр дундаа одоо Холливуудын одоо жинхэнэ киночдын жүжигчдийн мөрөөдөл болсон одоо дэлхийн өнцөг болон бүрээс наад хотод ч одоо маш том мөрөөдөл тэйгэл очдөг шүү дээ, тий? Тэр хотод нь одоо сурж ий дээрэс нь бол А яг энэ мэрэгчлэр бас төгсөөд бас тодорхой хэмжээний уран бүтээлд орсон тий. Би бол одоо бас өөрийнхөө подкастыг сонсдог усуудтай бол ингэж танилцуулмаар байна. За манай Согийн маань бас нэг арай өөрөөр бас нэг өөрийн нэг хэсэгэн хугацаанд танилцуулаач. Тэгээ хоёулаа яриа руу орё гэж бодож байна. Тий. Аа за тий. Би чинь одоо илээд жүжиглээд 2 жил болж байна. Тэгээд ер нь бол залуу жүжигч ин дөнгөж эхэлж байгаа. Тий. Түү Одоо ил Лос Анжелес ч юм болохоор өөрөө угаасаа киноны төв. Гэхдээ Холливуд Лос Анжелес гэдгийг бас хүмүүс уруугаар ойлгож магадгүй. Холливуд гэдэг маань болохоор одоо том одоо одуудыг ч одоо индастриг Холливуд гэж нэрлэж байгаа шүү дээ. Одоо том блокбастер кинонууд тий. Лос Анжелес маань болохоор өөрөө болохоор киноны хот учраас ийм янз бүрийн инди кино, богино хэмжээний кино, оюутны кино гэсэн тийм прожектууд их явагддаг. Тэгээд тэр тиймэрхүү project рекламуудад тоглоод тэгээд өнөхийн олон Америк жүжигчтэй өрсөлдөд явж байна. Тэгээд мэдээж цаашдын мөрөөдөл бол угаасаа Холливуудад хөл тавих, ядаж гол дүр хийж чадахгүй маа гэхэд туслах дүр хийж чадахгүй маа гэхэд ядаж нэг ганц хоёр ярддаг дүр блокбастер кино хийчих. Тиймэрхүү л бодолтой л яваад байна. Дэлхийн хэмжээний том кино ч тийм. Тэгээ. Аกитэл чиний Facebook-оос харахад бол бас тодорхой хэмжээний уран бүтээл рекламуудад бол орсон байлээ. Тэр бол үнэхээр гоё харагдж байлаа. Монгол хүн тий. Тэгээд тэр бол одоогийн байдлыг хичнээн тийм одоо рекламуудад орчод байна. Тэр мундаг рекламууд байлаа шүү дээ. Рекламууд бол одоо миний тооцоосноор бол 20 реклам байна. Ахаа. Тий. Тэгээд тэр чинь нөгөө нэг яг реклам чинь ингээд өөрсдөө хийчээд одоо клиент гэдэг маань одоо тэр нэг компанида зархийг оролддог байхгүй юу? За тэгээд заримдаа хийцнийхаа дараа клиентд нь таалагдахгүй бол зацагдахгүй. Ахаа. Бас тийм явдлууд байна. Тэгээд одоо хүлээж байгаа рекламууд бол одоо Airbnb-ийн реклам байна. Huawei-ийн реклам байна. Оо за за. Lenovo-гийн реклам байна. Одоо сайн нэг Mercedes-Benz-ийн рекламанд урьдлага ирсэн байсан. Тэгээд би одоо тэгээд яг цацагдах уугүй мэдгэдэхгүй болохоор бас за яг тоглолцсон шүү гэж хэлчихлээр бас хүмүүс хүлээгээд байдаг тэгээд. А тэгвэл эн чинь бас манай Монголд бол одоо яг энэ зарчим бол бас хилжил байгаа. Одоо бол миний мэдхээр бол монголч нь бол студиудыг компаниуд өөрсдөө сонгоод тэгээд тэр компаниуд ч өөрсдөө студио нөө компани юу хүсэж чинь тэргээр нь реклам төлхөө хийгээд ах шиг харагдаад байд шүү. Аа зөв. Йоо энэ ч бас нэг ийм юм болдог байхгүй бас одоо нэг компани production компаниудад одоо нэгс нэг тендер зарл. Тендер одоо уралдаан зохиолж гэсэн үг. Одоо бид нэр эдгээр хэмжээний танарт мөнгө өгнө. Та нар ингээд биднэрт
юугаа санаагаа гаргаад одоо реклама хийчээд бид нэр захыг оролдоо гэсэн тийм байдаг. Тийм. Тэгээд нэгсэндээ одоо бараг 20 30-аад production 20 хүрхгүй ч магадгүй 20 30-аад production нэг тийм рекламын хийж өөрсдийнхөө санааг хийж үзүүлээд тэгээд тэр компани зарах гэсэн тиймэрхүү бас бизнес модель бас байдаг байхгүй ч. Тэгээд тэрний сонгож авдаг. А тэр чинь бас уран бүтээлчдэг бас нэлээх хөрх өрсөлдүүлнэ. Тэгээд дотроос нь бас компани ч гэсэн өөрсдөө тухайн бүтээгдэхүүн дээр сонголттой болчих нь шүү дээ тэр рекламын. Тий шүү дээ. Эдгээр чинь өөрсдөө нөгөө нэг креатив усуд биш болохоор бас нөгөө нэг тэр продакшны тийм уран бүтээлч усуудын бас санааг харах гэж бас тэрж байгаа л да. Ер нь бол одоо чиний амьдарч байгаа юмд бол ийм яг зөвхөн рекламаар дагнсан ийм студ продакшнууд бол нэлийн биз дээ. Оо зөндөө маш их тийм тэгээд тэгтээ бас их гэж бас хэлэхээр бас сони юм а би ч ингээд энэ тийм ингээд жүжиглээд явангууд чинь өмнө нь production байж ирсэн улсуудтай бас их таарна. Оо за. Тийм тэгээд зарим жүжигчид маань миний ажиллаж исэн production-тай бас ажилласан тийм бас танил жүжигчид гарч ирнэ. Тэгэхээр бас олон юм дээр ажиллах тусам ингээд том юм шиг хэрнээ ингээд ертөнцийн жижигрээд байгаа ч юм шиг тийг санагддаг. Тийм юм байна тий. Наа чи ямар гоё үг гэхэд бид нар ингээл нэх амар том гэж бодоод идэг. Яа ингээл ороод ицэхээр бас айгүйд бас нэг бодсноос тийм том нэх байгаад идэв шүү дээ тий. Харин тий. Яг хийхлээр бас өөр л юм байл тий. Дотор нь орохлоор. За одоо Холливуудын одоо хажуу талд нь байна шүү дээ одоо. Холливуд гэх тэр айхтар одоо дэлхийн одоо киночдын мөрөөдөл болсон тэр юм байна. Тэгэхээр тэн зүр нь яг ингээ амьдраад тэнд ингээ нөгөө агуу киночдын ингээ кино хийдэг тэр газар нь ингээ амьдрах яг тэнд сонин сод юм нь яг юу байна. За би одоо нөгөө дээр нөгөө сонсож байсан шүү дээ нөгөө аха одоо юунд нэдний нэг энэ Лос Анжелес нэг цайны газарт ороод миний кино хэн тоглох үгүй л тэгэл тэнд сууж зүгх ус зураг бэлэг би тоглох гэдэг юм тий. Тийм чи нь бол тэр болгон хотод тэр болгон газар тийм усууд ингээд цуглаад байхгүй шүү дээ тий. Зөв зөв. Яа тий тий. Тэр талаас нь тийм сони юм байна. Сони юмнууд бас их зөндөө. Ингээд ярьд байхгүй. Лос Анжелес амьдарч байгаа 10 хүний 9 золтчгүй кинотой холбоотой байдаг байхгүй. Тэгээд нэг сони юм ярихад Калифорни чинь нэг хоёр хуваагдчихсан байхгүй юу? Одоо Хойд Калифорни, Урт Калифорни, бид нар чи одоо Урт Калифорнид амьдарч байгаа, Саут Калифорни. Тийм. Энэ хоёр хуваагдах гад яасан гэхээр Саут Калифорни ч болохоор киногоороо эзэгшсэн хамаг мөнгө нь киноноос орж ирдэг. Тэнгүүд одоо Норт Калифорни ч болохоор нөгөө нэг одоо Facebook, Microsoft энтэр гэсэн бүх том нөгөө нэг технологийн компаниуд нь тэр тал руугаа. Тийм, төвөрс YouTube ч гэсэн одоо өртөл байна шүү дээ. Тэрака тийм тэд нар чинь тэгээд хоорондоо нэг хэсэг хуваагдах гээд яасан гэсэн чинь хоёулаа баяжтсан тий хоёр тал нь тий тэгээд тэгсэн тий тэгээд одоо захиурын хөндөй гэдэг чинь тэр талтай байт юм ба шүү тий тийм тий тэнгүүд одоо Америкт амьдарч байгаа 10 хүн болгоных нь 9 нь яагаад толгойтой байдг вэ гэхээр ресторанта байвал заавал ресторанууд нь ямар нэгэн production studio энэ төр тоолыг хүргэж өгдөг. Хоёр ресторант нь орж байгаа улсуудынх нь ихэнх нь жүжигчин юм уу, продюсер, төвчмийн зохиолч эднэр байдаг. Тэнгүүд ерөөсөө л ер нь холбоогүй юм гэж ер нь байхгүй. Бүгд л хооронд илээд ирэх юм бол ямар нэгэн кинотой бүгд холбоотой болж таардаг байхгүй юу? Гоё юм а. Бүгд үүтэ хот тэр чигтээ ингээд киноны уур амьсгалаар амьсгалаад тэн кино хийхсэн, кинон тоглохсэн мөрөөдөлтэй залуучууд нь гудамжаар ингээд бүх усад нэргээр явдаг гэдэг гэж бодохоор бас сонир санагдаад идэх байхгүй тий. Тий, бас ингэж ярьдаг юм бас элекч мөксөн мөрөөдлийн хот гэж ярьдаг байхгүй. Яагаад гэдэг вэ гэхээр асар их хүмүүс энэ амар их том мөрөөдөл тэгээд ирдэг. Тэгээд тэр нь бүтээгүү шантраад ч юм уу гутраад буцсан хүс усууд а одоо энэ чи ажиллаж байгаа усудасаа илүү их байдаг. Тийм л дээ тий. Тийм. Одоо тэн чин за 10 хүний болол за нэг үсрээл 1 2 нь болол яг мөрөөдөлтөө хүрээл тий. Ингээл яг мэрэгчлэрээ ингээл тэр сонгосон үгрээс нэг уран бүтээлд орсон явж байгаа шүү дээ тий. Ер нь дийлэнх нь ямар орны усууд ер нь гаднаас яг зорж ирж байна. За миний ажилласнаас бол орсууд их шүү. Оо за.
Орсууд айгүй их байна. Япончууд бол асар их Оо, байна. за за Ази орноос. Тий, Ази орноос. Гэхдээ Япончууд энд чинь ихэнх танилцсан Япончууд маань ер нь бол голцоо бүжигчд болж таараад идэг. Тэгээ хажуугаар нь жүжиглдэг. Тий, тэгээд ер нь бол ороо орны хаас айгуул осуутай нь дөө. Хятадууд, солонгосчууд эдгээр. Хят. Оо байна. Тий, тэгээд солонгосчууд би ч одоо яг эндхийн Корей Таун гэдэг газар амьдардаг байхгүй. За. Тэгээд энэ чинь Америкта хамгийн том баг дэлхийд ч гэж магадгүй хамгийн том Корей Таун энэ ч гэдэг байхгүй. Асар том. Тэгээд энэ тэнд очивол кино минь шалгуулсан учраас заалтгүй чи солонгосуу гэж асууна. Энэ чинь солонгосын яг ялангуяа Лос Анжелес бол солонгосын хүм ам болмон гарь. Оо, за ц. Тий, мэдээж үжигчтэн бас их тий. Одоо ер нь бол монголчууд бас ер нь их үсттэй. Наад чинь бол бас. Оо тий, монголчууд бол зөндөө. Гэхдээ яг хуу энэ ч нөгөө нэг айгүй их ажилттай завгүй гэдэг услахлаар чи бас монголчууд бас хоорондоо нээх их тэгж таарат гэдэг юм шиг дам дамынхаа юмнуудыг хийгээл тэгэл гэрүүлээ авч яваал тэгэл байж идэг юм шиг санагдсан штеп. Нөгөө манай нөгөө сумо, одоо сонирхчдын сумо барилдаад байдаг бямб сүр билүү, бямб хим блэ? Тэр чинь бас Тийм, бим баа тий хөө. нилээн бас том том реклам, кино эдэрт бол орсон штэ, тий яг одоо сумогийнхаа нүүрээ, Тийм. тий на тий Тийм штэ. харагдсан Йоо. штэ. Бид хоёр чинь нөгөө нэг би чинь нөгөө Берклид нөгөө нэг Сан Франциско хотод амьдардаг байхдаа Берклигийн Дженко клуб гэж байдаг байхгүй За. жуудагийн. Тэгээд тэрэнд би явдаг байсан жуудад. Тэгээд багш маань бол тэр мөнх байсгалан гээд чуудагийн багш байдаг. Тэгээ бас миний хүндэлж явдаг хүмүүсийн нэг. Тэгээ тэнцээ бямбахт бол зөндөө их тарддаг гэсэн. Тэгээд бэлтгэл хаяа хийн манай чуудагийн секцэн дээр очиж. Ого за. Тэгээ сая тэр нэг purple гээд матрасны реклам дээр гарсан байсан. Тэгээ Тээ я зээ. сараад зөндөө үх штэ мундаг том реклам тоглосон штэ тэгээл харж байлаа. Аха. Харин тий Тэгээ бас нөгөө том том бас кинонуудад бас ингээл хайлтад ороод гарсан юмнууд бас байгаа шүү дээ, Тийш тий. Одоо тэр чинь л одоо тий. яг Лос Анжелес, Холливуудад одоо яг Монголынхоо нэрийг гаргаж байгаа одоо хүмүүсийн нэг төлөөлөл бол би тэр хүн ингээл яваад байна да гэж хараад байгаа хөөхгүй тий. А миний мэдхгүй өөр бас ямар ч хүн байгаа мэдхгүй л байна л да. Өөр бас зөндөө олсууд бас Мерсир бас ингээл кинонд ордог, Артлин Каскад Йорт дээр явдаг гэдгийг сонсоод тийм усуд бас байгаа юу те? Тий, байга. Тэр нөгөө нэг Hugh Jackman-ийг тоглосон нөгөө нэг The Greatest Showman гэдэг кино гарсан шүү Аа, дээ. за тий. Тэрний ба цирктэй тэрний ардалт тоглож байгаа нугаач муграачт нь Монгол охтууд гэсэн сонссон шүү Оо, дээ. за. Тэр Лас чинь яг Вегасны сүүл гарсан нугарлаг. кинон шүү дээ, те? Тэгээ Тий, сүүл циркийн гарсан. үгээр байдаг. Тий. За, тэгэхээр ер нь бол ингээд мэддэхгүй ингээд мундаг мундаг яваад байгаа монголчууд байгаа. Дэлхийгээр тараад, Тий. те? За, одоо эргээд одоо чиний одоо бүр юу руу оръё? Хойло гүн рүү оръё. За, тэгэхээр За тий. яагаад энэ жүжигчин энэ мэрэгчлийг сонгохоор болчихвээ? Шууд Америкт хурж ирээл ер нь жүжигчин гэл ер нь басан дээр юм байна гэж бодов. Эсвэл Монголд бас энэ чиглэлээр одоо бас сурж юу сонирхож байв уу? Монголд бол хүсэл мөрөөдөл бол асар их байсан. За. Тэгвэл бүрэг ичимхий учраас ч юм уу одоо тэгээд өөргөө ер нь бол тэгэж ял гаргаж чадаагүй л дээ. Аха. Хүсэл мөрөөдлөө. Тэгээд энэ чинь ирээд найз хүмүүс маань клипэндээ тоглуулах гээд За. тэгээд миний тэр хүсэл мөрөөдлийг ер нь бол одоо сэргээж өгсөн их үү. Бүр баталгаажуулж Тэгээд ер өгөө нь баталгаажуулж өгөөд зэрэг. тэгээд угаасаа за угаасаа би энэ чинь ингэж хүсэхгүй юмаа хийж амьдарч ирснаас хүү мөнгөтэй ч мөнгөгүй ч хоолтой ч хоолгүй ч дуртай юмаа хийгээд сэтгэл хангалуун амьдарсан сайхан байна гэж бодоол жүжигч бас. Одоо тэгэхээр наад чи сургуульд сураад би нөгөө бас танаа найз охинтой ярьслах хийсэн л дээ. Тэгээд ингээд нөгөө Америкт бол яг энэ жүжигчний талаар бол манай хүн сайн ярих байхаа гэх. Тэгээд надад бол халтхан юм хэлсэн л дээ. Одоо яг юм нэг систем бол байхгүй, нэг системээр заадаг. Багш нар болгон одоо одууд болгон өөр өөрсдийн гэсэн те жүжиглэх, өөр өөрсдийн гэсэн нэг тийм юу аргатай гэж хэлж ирсэн те. Тэгэхээр Тэ.
чиний одоо яг зааргасан багшч гэдэг юм уу, эсвэл техникч гэдэг юм уу, тэр нь яг юу заарлага ба, тэрийг нэг жоохон нууц биш бол хэлэгч. Оо за тэгэлгүй яах вэ? Угаасаа хамгийн эхлээд Америкт ирэх юм ирээд жүжигчин болъё гэж бодож байгаа бол нэг хэлэх юм нь угаасаа хэрвээ мөнгө олно гэж ирж байгаа бол битгий ирээрээ. Яа тэгвэл жүжигчин энд ч жүжигчин игээд мөнгө олно гэж бол байхгүй. Үнэхээр томоод болохгүй мал. Тийм. За тэгээд миний хамгийн анх эхэлсэн гараа маань болохоор энд ч Канадын жүжигчин Todd Carroll гэж хүн acting Todd Carroll's acting studio гэж өөрийн гэртээ тийм жүжигчийн анги заадаг байсан баггүй юу? За. Би тэр нэг зар сурталчлагаас болоод тэгээд юу гэж шууд өөрийн мэдлэгөө шууд ингээл танихгүй фильтр руу яваад орчих үү те. Мэдээж эхлээд өөрийгөө Судлан. жоохон судлан, боловсруулна, тэгжээж угаасаа одоо тэр шалгуурлалтын өрөөнд явж орно шүү дээ. Тэгээд Todd Carroll-тай холбогдоод би заалгуулахаар болсон. Тэгээ тэр хүн бол тэр өөрөө эндхийн одоо Meisner гэдэг техникээр хичээлдэг хүн байсан. За. Тэр нь юу Тийм, ах вэ? Meisner. За, энийг талаар ярих юм бол жоохон түүх рүү орчих гэдэг юм шиг Ааха. байна. Тэнгүүд яа хамгийн анх Америкийн жүжиглэлтийг одоо Америк гэж ярьж болохгүй ма. Хамгийн зөв техникийг Константин Станиславский гэдэг Орсын жүжигийн багш ер нь Америкт хөл тавьсан гэж болж хэлж болно 1930-аад онд. Тэгээд энэ жүжиглэлтийг Америкчууд судлаад тэгээд ер нь бол нэг гурван яг тийм нэг багш Америкт энэ хүнээс суралцаад энэ техникийг оруулж ирээд өөрсдийн болгоод өөрөөхөө заасан. Тэр нь болохоор Lee Strasberg, Sanford Meisner, Stella Adler гэсэн гурван хүн ер нь бол оо Америкийн театр болон кино урлагийг хөгжүүлсэн гэж бол хэлж Яг байна. нь жүжиглэхүй ухаан гэдэг шүү дээ, тий. Тийм, жүжиглэхүүн ухаан тий. За тэгээд тэрнээс чинь үүдээд ер нь бол жүжиглэлтийн нэг 8 ширхэг техник бол байна. Аха, тэр Яг гурвын гаргасан нь. Тий, тэр гурвын нөгөө тэр гурв болохоор тусдаа өөр юм гэсэн гурван техник Аа, тий. тус тустай өөр өөр. Одоо яг Тэг. Гэхдээ бол одоо бол хэрэглэгдэж байгаа бол 8 бол байна гэж миний уд бол удаж байна. За. Тэг, нэгтгэн нь бол тэр Lee Strasberg буюу одоо method acting гэж одоо хошигуудын хамгийн их жүжигчтэй хэрэглэдэг техник байна. Одоо жишээлбэл хин хэрэглэдэг үед л ч одоо энэ чинь De Niro хэрэглэж байна, Jim Carrey хэрэглэж байна. Daniel Day-Lewis хэрглэж байна. Тэгээ энэ яадаг вэ гэхээр дүрийнхээ яг дүрээ яг дүрээ юу мэдэрч байгааг өөрөө мэдэрч жүжиглэн гэсэн үг. Тэр нь яах вэ гэхээр хийж туршиж үзнэ гэсэн үг. Яа одоо жүжигчин тий яадаг вэ гэхээр жүжигчин 10 км гүүх тийм дүр авлаа шүү дээ. Одоо тийм спортсмены дүр авлаа. Тэмгүүд тэр хүн жүжигчин яах вэ гэхээр өөрө 10 км гүйж үзээд тэгээд ийм мэдрэмж төрдөм байна гэж тэрнийг ойлгож авсныхаа дараа тэрнийг дэлгэцнэр болон театр дээр гаргаж жүжиглдэг. Аа яа. Тэгвэл бас нэг жоох эвгүй оройл мөрөл авах юм бол хэцүү юм байна та тий. Аа тий. Гэхдээ эднэрийг бол бүгдээрингээ ер нь бол энэ 8 техникийг бол ганцаар гарна дагна гэж бол угаасаа байхгүй жүжигчд бол угаасаа бүгдийг нь холилдуулаад жүжиглдэг. Тэгээд дараагийнх нь хамгийн алдартай техник бол Meisner техник гэж байна. Одоо миний одоо хамгийн анх гараагаа эхлүүлээд сурч эхэлсэн. Техник боллоо. Энэ бол тэр төсөөлөлтөө ороод тэгээд төсөөлөлөө үнэн бодлоор мэдрээд тэрэндээ сэтгэл хөдлөлөө шингээж өнгөөр илэрхийлэх гэсэн үг тий. Одоо яах вэ гэхээр одоо нэг 10 км-т гүйж байгаа жүжигчин маань тий. 10 км гүүхийнхээ оронд өөрийгөө яг тэр байдалд тавиад оюун санаагаа төвлөрүүлээд тэгээд 10 км гүйсэн юм шиг болж одоо өөрийгөө мэдэрч жүжиглэнэ гэсэн үг. Тэгээд Meisner техник надад хамгийн их таалагдсан. Яа гэхээр өөрөө imagination тэ сэтгэхүйг маш их хөгжүүлдэг.
Тэгээд дээрэс нь хүнийг сонсож сур гэж агүй их заадаг байхгүй майстер техник дээр. Repetition technique гэдэг нь хэлгүүлдэг. Repetition technique гэдэг маань болохоор оо давталтын техник гэсэн үг. Аа энэ айгүй сонин дасгалтай. Оо чи нэг юм өгүүлбэр хэлээ штэ. Яг өөдөөс харж агаад намайг ажиглаж агаад оо чи малгай өмссөн байна. Гэнгүүт би чиний тэр хэсгийг оо чи малгай өмссөн байна. Тэнгүүжи дахиад оо чи малгай өмссөн байна. Оо чи малгай өмссөн байна. Ингүүд би юуныг сонсож байгаа байхгүй айгүй сайн. Тэгсний дараагаар гинтгэн натуралны одоо ингээд өөрөө өөрчлөгий гэж өөрчлөхгүйгээр жижиг хэмжээгээр өөрчлөгдөнө. Энэ яриа чинь. Тэнгүүд энэ яриаг нөгөө нэг хүн өөрчлөлт хэмгүүд нөгөө сонсож байгаа хүн энийг сайн сонсоод яг тэр өөрчлөлийг бас давтаад хэлнэ. Тэнгүүд эн чин дараа нь өөрөө сэтгэл хөдлөлийг энд оруулна. Тэгээд ер нь бол майстер заахтаа бол жүжиглэлт гэдэг бол сонсож жүжиглэн гэж ярьдаг байхгүй юу? Аа тэгэхээр саяны юм дээр чи бас хэлэхэд нөгөө сонсож байгаа хүнийхээ үгийг сонсохосоо илүүтэйгээр бас тэр хүн тэр үгийг ямар сэтгэл хөдлөлөөр хэлж чи тэрийг сонсоод яг тэр үгээр нь эргээгээд өөрийг нь үзүүлэх юм байна шүү дээ. Тэгээ нөгөө хүн чи өөрөө өөрийгөө бас тэр хүнээс олж харж сонсох нь байна мөн үү? Тэгээд нөгөө хүн чиний сэтгэл хөдлөл одоо нэг ярь ингээд шүү дээ. Хөө чи яасан царай муутай юм бэ? Тэгээд тэнгүүд нөгөө нь ингэж болно. Аа. Өө чи яасан царай муутай юм бэ гэдгээ жоох ууртай маягтай хэлнэ. Тэ тэнгүүд нөгөө нь ингэж чи ууралцсан байна шүү дээ. Тэнгүүд нөгөө тэн чи ууралцсан байна шүү дээ. Гү уурлаагүй. Би уурлаагүй. Аа. Гээд тэгээд тэнгүүд а чи жоох инех гэдэг шүү дээ. А чи жоох инех гэдэг. Тэгэл би юунийгээ сонсоол ингээл одоо дасгал واخгүй юу? Яг сонсож сурах. Аа. Тэгээ сэтгэл хөдлөлтөд оруулна. Өөрийнхөө point of view боёо, өөрийнхөө бодлыг аа гурван үе мар тэгээд энийг ингэж хийж явахтаа бас үйл хөдлөл оруулж бас дасгал хийнэ. Одоо нэгсэнд одоо пазл боёо эвлүүлдэг тоглоом эвлүүлж явахтаа энэ дасгалыг хийнэ те. Тэнгүүд хүн өөрийнхөө одоо нэг текстээ сайн цээжилсэн бол яг л ингээл хүн одоо битүүри ярьж байгаа юм шиг ингээд бод сэтгэхгүй шууд ингээд гаргаж явах хэвээр үйлдэл дээр хийж явах хэвээр гэдгийг заадаг хэвгүй. Одоо үйлдэлтэй хослуулж ирэх нь шүү дээ нөгөө текстийг сэтгэл хөдлөлийг тий. Тэгэхэд үйлдэл тэр сэтгэл хөдлөл тэр үгэнд юрээс садаа болж болохгүй байх юм шүү мөн үү? Тий. Тэг. Чи бол яг амар яаж шүү дээ. Үгүй ч юм байсан л. Би ч одоо яг наадхиж гэхдээ миний сурсан газар болол ингэж техник би өөрөө За энийг эхлээд 8-ыг сонсчоо дараа нь би ярий. За тэгээ. За тэгээ дараа нь айлаа гэдэг одоо Америкийн асар драмат гэж үзэж байгаа багш хэмхтэй байсан. За түрүүний сөүлийн өгүүлбэр нөгөө дасалтад сонсогдсон. Ямар багш гинэ? Аа за Stella Adler гэдэг. Аа за. Тэгээ Stella Adler нь болохоор одоо Marilyn Brando, Al Pacino эднэрийн багш байхгүй. Тийм тэгээд энэ болохоор бас Ер нь бол бүгд Станиславский дээр сэтүүлж бейс нь бол одоо хундам нь бол Станиславскийн систем. Тийм, тэгээд яг уу Станиславскийгаа бол нэгт нь оруулж байгаа. За. За, тэгээд хоёрт нь бол Лис Страсбергийн хамэдтийг оруулж. Одоо гуравт нь сая би Майснер тактикийг ярьлаа. Одоо дөрөвт нь бол Стелла Адлер гэж байна. Тэр нь бол яаж үжигдэх вэ гэхээр дурсамжаа сэргээж жүжиглэн гэсэн үг. Аа, за. Тий, яг уу гэхээр одоо үйлмар ч юм уу тийм үе гарлаа тэнгүүд чам тохолж исэн тийм уу гашуудтай зүйл рүүгээ өөрөө буцаж ороод тэрнийгээ сэргээж тэрнийг 10 дахин хүчтэй болгож үжиглэнэ гэсэн үг. Жүжиглэнэ гэж сэтгэлээ мэдэрнэ гэсэн үг тийм. Ягаад тэгвэл ягаад 10 дахин хүчтэй болгож ийнө гэхээр бидний ингээд өмнө мартагдсан зүйл чинь буцаж орж ирэхдээ жоохон сул орж ирдэг байхгүй юу? Memory сэтгэл хөдлөлийг дахин сэргээхэд тэгээд тэрнийг улам илүү хүчтэй болж давслаад тэгээд хүчтэйгээр гаргаж ирнэ гэсэн үг. Угаасаа кино урлагч юм бол тэр кино театрч угаасаа тэр чигээр л драм шүү дээ, тийм. Сэтгэл хөдлөл өөвлж үндсэн тэм юм хүмүүс бас харах дуртай. Тийм. Тэгээд за тэгээд нөгөө нэг 10 км гүйдэг жүжигчсэн тэрэ жишээ аваад яриад үцгэл. За. Нөгөө 10 км гүөх гэсэн нөгөө нэг хүн маань. Нэг сцен дээр өмнө хол зам дээр гүүгээд өмнө нь гүүхэд ямар байсан мэдрэмжээ
дахин сэргээгээд Мэдрэмжүүдээр одоо өөрийн бие дээр туршиж үзэхгүйгээр тэр сэргээсэн мэдрэмжээ ашиглаж. мэдрэмжнүүд дээр ашиглаж үжиглэнэ гэсэн. Тэгээд дараагийнх нь болохоор Михаил Чеховын одоо Антон Чеховын Дүүн. дүүгийнхэн юу байхгүй систем техник байхгүй. За. Тэгээд Антон Чехов, Михаил Чехов ч бас Станиславскийн шагнар байхгүй. Тэгээд энэ Майкл Чеховын жүжигдэг жүжигчдэд хин бэ гэхээр Клинт Иствуд байна. Жак Николсон байна. Бас Мэрилин Монро байна. Энэ яаж үжилдэг вэ гэхээр хүний биеийн хөдөлгөөн, хүний тодорхой сэтгэл хөдлөл дурсамжийг ахин сэргээх зам болдог гэж үздэг зүйл нь болохоор хүний биеийн хөдөлгөөн тэ. Одоо ямар нэг юм хийнгүүд одоо нэг бол одоо ямар нэг юм хийхэд чиний тэр чин чиний сэтгэл хөдлөлийг одоо ингэж юу өдөөж өгч байна гэж бас үздэг тийм техник байна. За, сүлийн техникийг дахиад нэг жоохон тодруулад те. Одоо нөө хоёр Ахаа. ахт хоёр Чехвийн одоо тэр боловсруулсан Станиславскийн тэр систем дээр боловсруулсан тэр техникийг нэг жоохон тодруулаад хэлээд өгвөл. За тий. За нөгөө нэг хамгийн тодорхой жишээ бол нөгөө нэг 10 км гүйдэг тамирчид нар ярьж л та. Тамирчин тоглож байгаа жүжигч нэ. За манай жүжигчин маань 10 км гүйдэг сцене тоглохоос өмнө яах вэ гэхлээр дороо гүөх юм уу? Одоо сцен эхлэхээс өмнө маш одоо аваа гүйчээд ирэх ч юм уу те. Тэнгүүд нөгөө хүн чинь яг тэр моментт ороод одоо яг нөгөө нэг бас өмнө нь нөгөө гүйжсэн тэр сэтгэл хөдлөлөө нөгөө нэг биеэрээ ингэж олж авч ийна гэсэн үг. Тэр одоо нөгөө нэг тархинд чинь хадгалагдсан байсан сэтгэл хөдлөлөө буцааж эргээд сэргээхин тулд биеэрээ тэр үйлдэлээ хийгээд буцаж тэрэндээ хүрч ийна гэсэн үг байхгүй юу? Тэгээд нөгөө хүн чинь тэр сэтгэл хөдлөлөө биеэр олж авсныхаа дараа тэрнийгээ сцендээ гаргаж үзүүлнэ гэсэн үг. Тийм бай. Би бас энэ дээр бас нэмээд хэлчихэд нөгөө би нөгөө оюутан байхдаа би чи Ахаа. гүцсэн дүүснэ ингээд төгссөн шүү дээ. Тэгэхэд манай багш нөгөө Самбуугийн Сарантуя Монгол Улсын ардын жүжигчин. Тэгээд анх удаага бид нар наад нөгөө яг Михаил Чаяхгүй энэ нөгөө бэрхтийн бас системийг бид нар дээр ингээд туршиж одоо хичээл орж ирсэн. Тэгээд тэрэн дээр болохоор ингээд наад нөгөө яг нөгөө өмнөх нөгөө техникүүд байгаа ч тээ. Одоо ярьсан хоёулангийн ярьсан үгээр хэлээ бие бинийгээ сонсох характерыг тэгээд тэргүүгээр үйлдэлээрээ илэрхийлэх тэр техникүүдийг илүү их зааж ирсэн байхгүй. Одоо чи малгай Тэгээ өмсөж бас чи хөөхөн бэжтэй гэдэг үгийг үйлдэлээр чи яаж үзүүлж болох вэ? Тэ? Аа. Чи ямар царай муутай гэдгийг үйлдэлээр чи яаж үзүүлж болох вэ? Гэдэг Аа. юмнуудыг энэ нөгөө Михаил Чаяхгүй юун дээр ингээд түлхүү оруулж өгч ирсэн байхгүй. Тэ. Чиний бас хэлж байгаа зүг байна тийм. Би бас зарим юмнуудыг бас дутуу орхитуулсан байж магадгүй яа. Зүг зүг Би чиний бас хад нөгөө энэ яг одоо наадхан дээр чи бүгдийг нөгөө үйлдэлүүд нь орж ирж байгаа байхгүй Михаил Чаяхгүй юун дээр. Тэ. Тэ. За Тэ. дараагийнх нь энэ одоо Тэгээд нөгөө яг чи дээр энэ ярьж байгаа бол энэ жүжигчний мэрэгчлэр сурах гэж байгаа, сурж байгаа бүр энэ мэрэгчлэр төгссөн энэ улсуудад Холливуд яаж зарчмаар яаж үжигэлдэг юм бэ гэдэг алтан дүрмүүдийг л хоёул яриад байна шүү дээ тий. Тэ. Тэгээд тий нэг юм бас нэг юу жишээ аваад үзэхэд нөгөө нэг Михаил Чаяхгүй нэг техникийг ашигласан жүжигч юм болохоор Fox Catcher гэх кино байдсан шүү дээ. За. Нөгөө нэг жишээ нэг татуумын тавсан. Чи юу гараад байт Тэрэн вэ? дээр нь нөгөө нэг чөлөөт бөхөр барилддаг. Чөлөөт бөхөр барилдаа тэнгууд дасгалжуулагч нь биш. Одоо дасгалжуулагчийн хөрөнгө оруулагч тэр хүн одоо өөрийгөө дасгалжуулагч гэж сүртэй хэлүүлэх гээд хамаг нэр хүндийг авах гэдэг. Тэгээ сүйд нь нөгөө нэг ахын буудаж мууддаг. За. За яг хөө тэрэн дээр тэр нөгөө нэг тамирчны дүр тоглож байгаа залуу яасан бэ гэхээр уур нь юурээс хурж өгөхгүйсэн байна л та. За. Тэнгүүд нөгөө чинь сэнд гинт өөрийгөө зодоод заяа. Өөрөө өөрийгөө. Нөгөө нэг ингэж өөрөө өөрийгөө алгадаад, нүүр мөрөө алгадаад, хамаа мөргөөд
Тэгж нөгөө чинь Кенто өөрийнхөө тэр нөгөө нэг хамаг уурыг одоо сэргээсэн бохгүй юу? За. Энийг бас Михаил Чеховын юунд бас техник бас оруулж болно. Аа. Тэ. А жүжигчин гэдэг хүн чи бас их гачин шүү дээ, сүм зэн юм. Мэдрэл муутай юм шиг нэ. Тэ мэдрэл муутай юм шиг өөр өөртөө ярина. Хичээл зүгээр яжгаад ойлно. Тэр чи тэр техникүүдийг л өөр юм болгохгүй л ингээл үзээд байгаа юм. Тэ үзээд Тэ. авахгүй юу? Тэ. Яг даа чи тэгээ бассаа за тэгээ ойлгож. одоо нөгөө нэг тэ за 6 дахь техник боллоор одоо practical aesthetic гэж үгтэй. Энэ бол тэр яг цэвэр яг Америк чи яг ер нь бол хаас яг үл хэрэг л угаас жүжигчин хүн болгон эзэмших ёстой техник л тэ. Энэ нь болохоор яг хуу хамгийн анх хин энийг ингээд бүр оруулж ирсэн бэ гэхээр жүжигчин William Macy тэгээд кино зохиолч Дэвид Мамет гэж одоо алдартай хүн байдаг. Энэ хоёр хүн энэ техникийг хамгийн анх оруулж ирсэн. Энэ яадаг вэ гэхэл юг practical aesthetic гэдэг нь одоо юу гэсэн үг вэ гэхэлээр бодит байдлын гоо зүй гэж үзэх юм уу? За. Миний орчуулалт. За тийм. Тэр нь юу яадаг вэ гэхэлээр тексттэй сайн судлах. Одоо скриптээ сайн судлаад бүр ингээд одоо мэдхгүй юм байвал research хийн тэ. Одоо нэг танихгүй үгээл тэрнийг сайн research хийн. Тэгээд жүж нөгөө нэг дүрээ бүр голтой ортлоо судлах. Тэвчээж дүртэйг холбогдож жүжиглэх гэсэн тийм техник байна. За одоо нөгөө нэг чи жишээ авч үзээд нөгөө 10 км гүйдэг жүжигчин маань хэрвээ энэ техникийг ашиглавал яах вэ гэхлээр манай хүн 10 км сцен эхлэхээс өмнө 10 км гүйхээс өмнө яах вэ гэхлээр юу судлах вэ гэхлээр 10 км гүйдэг тамирчин маань би энэ юу мэдэрдэг вэ тэрнийг судалж үзэх. Дасгал тэгээд 10 км стадион одоо тамирчин хүн юу мэдэрдэг тэрнийг судалж үзэх физикл талаас нь одоо тэр оюун ухааны талаас нь одоо ямар дасгалууд хийдгүү тэднэрийн бүгдийг ингэж номтой ингэж интернет а бүр шинжлэх ухааны үүднээс бүр судалгаа хийгээд эхлэх юм байна шүү дээ тий судалгаа хийж ийж мэдэх гэсэн аа тийм байна тэгжиж үзэж үзэглэх гэсэн аа тийм байна тэгвэл бас нэг өөр талаас нь харагдах гад байна шүү дээ 10 км гүйж байгаа жүжигч юм байна Тий. Аа нөгөө хэд бол ингээл биеэрээ л үзэл. Нэг бол биеэрээ үзэл юм, үзэл юм. Тий. Аа тэгтэл одоо юуны Америкийн тэр практикийн арга бол бүр нарийн судлаад 10 км гүйж байгаа юм ийм байх нь шинжлэх ухааны үүднээс ингэж амьсгаан ингэж амьсгална гэтэр гэл тий. Айхтар. Тэгтээ энийг бол бүх жүжигчд бол угаасаа эзэмших ёстой. Яа гэвэл чи дүр тоглохдоо одоо нэг юмны талаар ярина шүү дээ. За одоо жишээлбэл би одоо шинжлэх ухааны докторийн төр тоглолоо. Тэгэнгүүт ярьж байгаа зүйлээ мэдхгүй зүгээр текстээр шинжлэхэд ярина гэдэг бол чи худлааж үжилж байна гэсэн үг хэвчээ. Яа тэгвэл чи дүрдээ ороагүй. Тэр чиний тоглож байгаа дүр чинь болохоор чи тэр болгоныг сайн мэддэг хүний төр тоглож байгаа учраас чи худлаа яриад байна гэж ойлгов. Тийм дүр тоглож байгаа учраас чи одоо ярьж байгаа зүйл ха талаар маш их судлаа хэрэгтэй. Бараг тэр хүнээс одоо шинжлэх ухааны доктороос бараг дутхааргүй их судалгаа их хэрэгтэй. Тэгжээс чи өөр ха дүр дорно гэсэн үг. Тий. Тэгэхгүй худлаа яриад аж болохгүй. Тийм байх, тийм байх. Тий. За тэгээд 7 дахь техник маань болохоор одоо Юта Хагин гэдэг одоо нэг маш том Америкийн алтартай жүжигчин бас байдаг. Тэр эмэгтэйг маань гаргаж ирсэн одоо техник нь болохоор дүүрийнхээ сэтгэл хөдлөлийг өөрийнхөө сэтгэл хөдлөлөөр орлуулах гэсэн нэг тийм нэг орчуулагдаад зарчимтай тий орчуулагдаад байна л та. Тэгээд хамгийн одоо ойлгомжтой жишээ нь 10 км гүйдэг жишээн дээр дахиад ярьчихъя л та. Тэр нь л ер нь ойрхон санагдаад тийм ер нь тий 10 км гүйдэг жишээч юм аа яах вэ гэхээр хол замд гүйж үзээгүй бол тэмтэй адилхан 10 км гүйх чинь бас хэцүү шүү дээ тий ядарна ярина тэмтэй адилхан одоо тийм дурсамж байвал одоо нэгсэнд асар хүнд дасгал хийсэн ч юм уу амар хүнд юм өргөөд ядарсан ч юм уу тэр хүн сэтгэл хөдлөлөө одоо тэр жүж тэр 10 км гүйж байгаа хүний ха дүрд орлуулж тоглоно гэсэн үг тэгэхээр 10 км өмнө гүйж үзээгүй мөртлөө ядарсан өөр нэг ядархаар тийм
мэдрэмж төрсөн бол тэрнийг л одоо орлуулад 10 км гүйж хүний сэтгэл хөдлөлийг гаргана гэсэн үг байхгүй. Тийм бай, тийм бай. Тэ. Сэтгэл хөдлөлийг өөрийнхөө сэтгэл хөдлөлтөө харьцуулаад, орлуулад, тэ? Тэ. Тэ. За тэгээд сүүлийн ямар ч их ярьсан. Тэгээд сүүлийн маань зүгээрс ихээр хамгийн хэрэгтэй юм яриад байгаа юм би ч одоо. За одоо хэрэгтэй байж чадах нь одоо манай хүмүүс. Энд чи одоо яг энэ чиглэлээр тэр дундаа Холливуудыг сонирхдаг, Холливуудын кино үзэх дуртай, тэ? Холливуудын жүжигчдийг одоо шүртэж явдаг тэр улсууд ер нь ямар техникээр яаж жүжээд ингэж гоё дүрийг амлиулаад ийнү гэдэг л тэр одоо зарчмуудыг яриад байна шүү дээ хоёулаа тий. Тий. За тэгээд хамгийн сүүлд 8 дахь систем техник бол одоо spoiling гэдэг одоо нэг бас жүжигчин эмхтэй жүжигчин тэгээд багш эмхтэйгээ оруулж ирсэн техник. За. Угаас энэ бол хаа сайгүй хэрэглэгддэг одоо бол. Энэ бол improvisation. Тэ. Хөл дээрээ шууд ингээд сэтгээд ингээд жүжиглэх. Одоо Энэ тухайн дээр цаг энэ мөчид юм. л яг тэр цаг мөчид л. Чамд ямар текст өгөөгүй mm-hmm. чи яг өөрөө сэт одоо нэг imagination үүднийг ашиглаад жүжиглээд одоо өөрөө текстийг өөрөө зохиогоод тэр дорог жүжиглэнэ гэсэн үг шүү дээ. Энэ зарчим юм Hollywood-д бол нилээн үйлчлэх үү? Оо тий. Аха. Энэ бол угаасаа хаасай гоо. Аха. Аа чи ингээд реклам тоглолоо гэхэд одоо би ингээд рекламуудын зарыг харж байхад бол ер нь бол дийлэнх нь импровизац сайт байх. Импровизацийн анги авсан байх. Аа тийм тодорхой хэмжээний тийм мэдлэгтэй байх гэсэн тийм шаардлагуудыг бас маш их тавьдаг. Яг үл импровизац гэдэг маань маш хэцүү бас. Аха. Тий. Тэгээд энэ эмхтэй маань яаж энийг оруулж ирсэн бэ гэхлээр одоо Ян зүрийн театрын тоглоом тоглуулдаг тийм. Аа одоо ингэ олон жүжигчэд одоо жишээлбэл тайзан дээр хоёр жүжигчэд гаргаж ирээд за би чам сдэв үгүй. Чи баг дээрэмтж байгаа. Ерөөсөө л гурван төл. Чи баг дээрэмтж байгаа. Хаан байгаа вэ гэхлээр аа за банкын жараад тийм юм. А чи цөлд байна. Аа чамд ямар зориг байна гэхлээр цөлөөс усуулж явах. За энэ хоёрхан сэдв дээр чи төрүүлээд тоор одоо нэг юм сцен гарга. Чамд л. Тэгээд тэмгүүд одоо тэгэл ер нь бол импровизациг бол ер нь бол инедмийн кино, реклам дээр маш их төлхөө ашигладаг. Одоо инедмийн жүжигч, Холливуд инедмийн жүжигчт маань юугаараа амар сайн байна вэ гэхээр энэ усууд маань ямар ч текстгүйгээр өөрсдийнхөө одоо стил одоо инедмийн стилийг шууд ингээд оруулаад өөрөөрө ингээд жок буюу оо тоглоом нэргээ гаргаад шууд ороод жүжиглэдэг учраас энэ хүмүүс маш алдартай явж байгаа гэж би бодож байна л тоо. Өөр юм гэсэн авьяас тоо учраас. За болцсон. Тий. За тий болцсон. Тэгээ ер нь бол Холливуудын бүх жүжигчид бол угааса энэ бүх техникүүдийг нэгтгээд угааса жүжиглэтгээл гэж байна. Биний ярьсан зүйлүүд бол зөвхөн яг хамгийн анх ингээ үүсгэн байгуулсан юм бол усуудын ярьчлаа. Тэгээд техникүүдийн ярьчлаа. Техникүүдийн ярьчлаа. Тэгээд эднэр бол бүгд хэрэглэгддэг. Лос Анжелесд бол маш их жүжигчийн ангиуд байдаг. Зарим ганцхан техникээр дагнасан ангиуд ч байна. Зарим нь бүгдэрийн нэгтгсэн анги ч байна. Оо за за. Тэгээд тийм тэгээд ер нь бол хамгийн анх Америк дээрээ жүжигчийн ангид ороход бол ер нь бол энэ техникүүдийн аль хэнийгээр нь суралцсан багш чамд бол цаана гэсэн үг. Тэгтээ ганц тэр техниктэй дөрөөлөд байхгүй эднэрийн бүгдээр ингээд хослуулаад зарим энэ зарим энэ техникүүд нь ганц дангаар нь явах юм бол бас өрөөсгөл өрөөсгөл тийм бас яг ганц дангаар нь явах бас жүжиглж бас болдгоо байхгүй. Яг тэгвэл жишээлбэл метод актинг дээр аваад үзчих. Метод актинг чинь дүрдээ болж байгаа зүйлийг өөр төр ихлэ мэдэрх штеп тийм. Тэнгүү чи чинь одоо алуурчны дүр тоглож байгаа дүр тоглож байгаа бол очиод хүм чигнээс ална гэсэн юм бол сайхгүй шүү дээ. Тийм хэцүү болчиход шүү дээ тийм. Тийм тэнгүү чи энэ дээр чи юу ашиглах вэ гэхээр одоо Meisner техникийг ашиглаж байгаа байхгүй. Өөрөө сэтгэхүүн imagine хийгээд imagine төсөөлөлөө бодит байлгаад төсөөлөл дээрээ би энэ төсөөл энэ бод энэ байдалд би яаж сэтгэл хөдлөл гаргах уу гэдгээ өөрөөсөө ингэж сэтгэлээ уудалж гаргана гэсэн. За тэгээд ер нь энэ жүжигчдийн мэрэгчлэр одоо
сураагүй ч гэдэм юм уу, аль эсвэл энэ мэрэгчлийг одоо октоос мэдтгүй улсууд бол чи битүүрийн ярьсан энэ зүйлийг ойлгоход аа жүжигчд гэдэг чи юурээс ийм юмнуудыг хийжээч тухайн тэр дүрийг бол амилж гарч ирдгийм байж тээ. Зарчим нь юурээс энэ найм дээр л тулгуурлаа яваад байгаа юм шүү дээ, тий? Театрынхч тэр, киноныхч тэр. А тусдаа зөвхөн театр бол иймэр жүжиглэнэ. Кино бол зөвхөн тусдаа иймэр жүжиглэнэ гэсэн юм бол байхгүй. Байн, Байхгүй. байлгүй яах вэ? Би байн тий. Кино одоо бол кино театр хоёул бол одоо асар их ялгаатай. Би я чин голцоо кинонд кино реклам жижиг хэмжээний кино дандаа дэлгэцний төр бүтээж агаад би тэгээд нэг хоёр театрт овсон байхгүй юу. Тэнгүүт чин нөгөө нэг театрын маань директор одоо найруулагч маань харчаал чи наад гар хөдлөө сайн хөдөлгөөд өгөөч ээ. Наад сэтгэл хөдлөө чи ингээд бүр ингээ айхтар томор гаргаач ээ. Чи уйлах гад байвал ингээд бүр хашгираад уйлаач ээ. Гэхийн заяо. Нөгөө Тэнгүүт би юугаараа ядлах юм хэрнөө жүжигчдийн одоо дүр дээр ажиллаж байгаа ажилгаа техникийн хувьд бол яг л энэ наймаар л дамжин. Тэ? Тийм, яг л Энэ энэ л наймаар шүү л дээ. дамжин. Тэрийг хэлэх гээдсэн байхгүй. Тийм. А тэрнээс яг биеэр ингээ одоо өөрөөр дамжуулж тухайн алуурчныч гэдэг юм уу, тухайн дорьжигч гэдэг юм уу, гаргахын хувьд бол театр бол одоо киногоор ярих юм бол офши план дээр тоглож байгаа учраас жоохон томдуулж жоохон дэлгэрэнгүй болгож үзүүлэхгүй бол тэ тэр цаан сууж Тий. байгаа хүн бол тэрийг ойлгож харахгүй нь шүү дээ. Тий, яг тийм. Чи Тэ. угаасаа мэдчихсэн шүү дээ, жүжигч бол тэр. Яа тэгвэл театрт чинь микрофон хэрэглэдэг үү, тий? Тийм бол тэр тэмцээч чинь хэдэн 100 хүмүүс үзэж гээ. Тэнгүүч чинь чи тэр хамгийн арын цэрэг ирээдэлт хүрхээр хоолойтой хэрэгтэй, тий? Чангаар ярих хэрэгтэй. Тэгээ арын зэрэгтлийн ус жүжигчд хүмүүс зэрэгтэл чинь чиний нүүрэн дээр чинь ямар сэтгэл хөдлөл гарч байгаа бол тэр болохтой харж чадахгүй. Тийм болохоор чи заавал биеэрээ тэрнийг үзүүлэх ёстой. Энэ дээр бол угаасаа Михаил Чеховын бас техник бол маш их хэрэглэдэг. Театрын жүжигчлэлтэн дээр бол яагаад гэвэл энэ бол өөрөө биеэрээ сэтгэл хөдлөлөө гаргаж ийн гэсэн үг. Бие үйлдэл төлхөө ашиглаж. Тийм. За, тэгэхээр энийг бас манай сонсож байгаа сонсогч нар бас нэг ойлгоод авчих юм бол та бүхэн бас нэг кино үзэхтэйч тэр жүжиг үзэхтэйч тэр ер нь бол их амттай болгож үзнэ тий. Тэгээд тэр Тийм жүжигчин тэр хүнийг за одоо манай хинийг одоо энэ дээр аа энэ зарчмыг ашиглаж ингэж ашигласан байх шүү дээ тэр гэж утга харах нь шүү дээ тий. шүү. Би тэгээ кино үзэж явахдаа тэгээ алж үзэж. Одоо ч нөгөө мэрэгчлийн өвчин болчих шүү дээ. Кино жүжигчтэй ингээл кино үзэж явах чинь за энэ одоо яг юу дотроо бодож байгаа бол за энэ хүн одоо яг иймэрхүү техник ашигласан байна. Иймэрхүү жүжигчин гэдэг чинь байнгын сонголт хийж байдаг тийм. За би ийм жүжиглэл, ийм сэтгэл хөдлөл гаргая шүү, ийм үйлдэл гаргая шүү гэсэн үйл явдлууд бол угаасаа тэр жүжигчүүний сонголт. Тэгээд найруулагч тэр жүжигчүүний сонголт ингэвд найруулагчт нь таалагдах юм бол аа за чиний жүжиглэлт гоё байлаа тий, чиний сонголт гоё байлаа гэж үзэн таалагдахгүй бол найруулагч чамд хэлнэ. Аа чиний сонголт чи юм байсан, гэхдээ миний бодлоор бол чи ийм сонголтыг үл зөвөр юмаар гэдэг. Тэгэж ер нь найруулагч жүжигч хоёр хоорондоо ажилладаг. Тэгээд би тийм юмнуудыг бас амар их харддаг л та. Тэгээд маш их YouTube-ээр жүжигчдийн хоорондоо хийсэн ярилцлага үздэг. Тэгээд ямар техник ашигласан. Тэгээд ер нь бол жүжигчин хүн болгон бол өөр. Тэнгүүд энэ бүх 8 тундаман дээр тулгуурлаад өөр ингэсэн техник гаргаж авсан жүжигчд бол маш их. Тэ. Миний дүртэ ордог юу бол би бас их хөвчм сонсдог. Яаж одоо миний дүр бол одоо тийм маш тийм уйтгартай дүр гаргыг юу бол би уйтгартай хөвчм сонсдог. Тэр намайг тэр яг трансд оруулж өгдөг л дөө. Тэ, нэг бодол одоо мафийн толгойлогч юм уу, одоо гангстер дүр хийх юм бол одоо тэр тиймэрхүү дуу сонсох ч юм уу, тэ тиймэрхүү стен дээр орхосоо өмнө би дүртэ орцсон байдаг байхгүй. Өөрийгөө хөглөцсөн байдаг гэх юм уу та тий? Тэгэхгүй бол тэгээд би өөрөө хүмүүстэй бол яг стен дээр ороод ярих дурггүй. Яа гэвэл хүмүүс мэдээж найрсах байхгүй, хүмүүс яриа уудын тэнгууд жоохон ярьчаад ер нь бол ганцаараа зайгаа аваад суугаад ер нь тэр дүртэй ер нь киноны зураг алдуусан дуустал байл гэж боддог.
Тэгэхгүй Тэрийгэ бол хадгалж аваад нэг нь шүү ингээд дээ, тий. тий нэг тэгэхгүй бол нэг ингээд толгой сарнаад дүрээсээ гарчих юм бол буцаад тэр дүртөө ороход надад бас айгүй хэцүү байдаг л да. Зөв зөв. Тий. За, одоо ерөнхийдөө зарчмуудыг ингээ яарчлаа. Манай үзэгчид ингээ ойлгоод эхэллээ. Тэгэхээр одоо хоёулаа чиний одоо яг Холливуудад байна. Чи одоо бас мэдээд бишгүүдэд олон кино үзэж байгаа. Тэгээд бас нэлээ олон жүжигчтэй ярилцлаа. Бас ингээл тоглосон тоглолт өдрийг ингээл харж байгаа. Тэ? Наа чи ер нь одоо яг чиний ингээ бодлоо. За, энэ бол ерөөсөй гайхалтай жүжигч юм байна. Энэ техникүүдийг бол хээ базар байна ёстой. Амар ашигладаг юм байна гэсэн жүжигч хин бэ? За, миний бол Одоо хамгийн best. дуртай жүжигч best жүжигч нь бол би бол Джим Керрид бол асар их дуртай. Джим Керри маань өөрөө method actor байхгүй юу? Тэгтээ яг манай хүн чинь нөгөө инээдмийн жүжигч нь болох терээ тэгээд ана марц марц хийгээд байдаг. Гэхдээ чи одоо Netflix дээр байгаа Andy and Me гэдэг documentary үзэх юм бол манай хүн яаж дуртай тий, тэр гэсэн үүдсэн юм бэ? бол харна. Тэгээ Netflix-ийн тий. амар болж байгаа Амар юм шүү үлээ. дээ. Ерөөсө хүмүүс танихгүй байгаа ч гэсэн Jim Танихгүй. Carrey-г Тэгээ тэргүүрээ амьдраад өөрөө. хэлсэн шүү. Тий. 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 Jim Carrey бас би бол маш их суралцдаг. Тэгээ Jared Leto гэж нөгөө нэг жүжигчин байна. Дуучин жүжигчин одоо Dallas Buyers Club дээр нөгөө нэг transgender Тий, эмэгтэйг тий. гаргасан. Турггай болоо тий. Тийм, тэр тийм сая Netflix дээр одоо Yakuza-гийн дур гаргасан байлээ. Оо, за за. Тэр чинь Тийм, сая тэгээд сүүл тэр туслах дүрээр Оскар авсан шүү дээ, тий. тийм өнгөрсөн Тий, жил авсан. өнгөрсөн жил авсан. Тийм, тэгээд Jared Leto бол бас миний дуртай хөндлөж одож үзэжтэй нэг Daniel Day-Lewis байна. Сайн нөгөө Phantom Thread дээр тоглосон. Маш том том жүжигч одоо дэлхийд ганцхан 3 Оскарын чагнал авсан жүжигч юм чинь Дэниел Дэй-Луис шүү дээ. Гол дүрийн 3 Оскарыг дараалтад авсан юм чинь. Оо, тийм үү? Тийм шүү дээ. Би Джек Николсныг юм болов гэж бодоод таш. Рекорд нь бол мэдгүй миний бодлоор бол Дэниел Дэй-Луис байх гэж бодож байна. Гэхдээ чиний зүг байж магадгүй тийм. Надад болохоор надад Том Хэнкс бас амар санагдаад идэг шүү дээ. Оо, Том Хэнкс бол тасархаа шүү дээ. Тийм. Яг хөө надад бол бүх жүжигчд бол гоё. Гэхдээ зарим жүжигч таалагдах Hollywood-ийн жүжигч байна. Аха. Одоо нөгөө нэг Dwayne Johnson Rock биш. Тийм шүү дээ. Тэрний жүжигчд бол яа юу вэ? Тийм. Манай үнс нөгөө нэг Би Вэлтер одоо каризма гэж ярьдаг өөрийнх нь нөгөө нэг байга байдал нь болохоор айгүй гоё хүн болох лэр тэрвгээрээ л яваад тэрнтэн хүмүүс маш их дуртай өөрийнх нь success story тэд нар амжилтанд хүрсэн зам мам нь бас яг сонирн болох лэр хүмүүс тэрнтэн болоод киног маш их үзтээ юм шиг санагдсан. Түүнээс бол жүжиглэлт бол ахын байхгүй шүү дээ. Яг наадтай чи би бас яг л яадгийг. За, надад Том Хэнкс дээр болохоор яг тэр нөгөө яг энэ Яг энэ нөгөө түрүүний ярьсан 8 зарчим энэ техникийг л ингээд нэг тэр хүн бүр биендээ бүр нэг шингээсэн хүн шиг надад санагдаад байдгийн. Одоо тэр дөрүүдийн тэр ялгаа одоо хамгийн гол нь дотоод сэтгэлийн ялгааг л яриад байгаа юм шүү дээ. Чийтэй ирчим болов тий. Тэр ялгаанууд одоо тэр ногоон бүсдэр гарч байгаа Том Хэнкс. За, тэнгүүдээ цэрэг райн дээр аварсан Том Хэнкс бүр цаашлаа нөгөө Forrest Gump-ийн Том Хэнкс шал өөр усуд байгаад байгаа байхгүй. За, тэгэхээр тэр сүулт тэр нэг одоо нөгөө нэг өмгөөлөгч болоод тэр нэг юуг авчирдэ штэ Спилбергийн нэг кинонд тэр чинь нэг хүнийг авчирдаг тийм. Тэр идэр чинь үгүй шал өөр байгаад байгаа байхгүй. Тэр пост гэсэн сүулт нэг кинотой тэр нь үзэж амжаагүй лээ. Тэр мэр энэ гээд өөр байгаад байгаа шиг санагддаг юм аа. Тийм. Том Хэнкс бол үнэхээр агуулж үжигчсэн. Миний бас хүндэлж авдаг ч үгүй штэ нэг. Тэр тэгээд тоглолтыг л хараад байгаа юм л та ер нь бол маань хүн бол угаасаа method actor л та. Би тэр гэхдээ хамгийн амар extreme одоо бүр method actor ч юм болохоор одоо нөгөө Christian Bale байна. А тий. Тэгээ Daniel Day-Lewis байна. Jared Leto ч бас их айхтай амар method actor. Тэгээд method actor гэдээ яагаад айхтэр гэд нэрлэдэг нь гэхээр Christian Bale ч нөгөө
нөгөө нэг механик гээд кинон дээр бүр үхтлээд Тий. болцсон те. Бүр хэдэн Бүр килограмаар хөөст аймар. те аймар болцсон. Бэтмен дээр чи аймар дахь болцсон. Тий. Тэр нөгөө нэг Марк Уолбергтэй тоглосон нөгөө нэг боксертэй кинон дээр чи нөгөө чин бүр аймар тийм хар тамхинд донтцсон тийм дүрийг бол бүр аймар гаргад шүү Тийм шүү дээ. Одоо энэ сүүлд дээ. энэ Том Харди бас амар орж ирж байна. Тэ? Тийм Том Харди бас агуулж ирсэн Тэ? юм байна. Том Тийм. Харди Нэг болвол Том Хардигийн нэг инэдтэй юм. Манай хүнийг одоо царайг нь бүтэн гаргахад өлчөөд байгаа юм да сүлийн үйл. Одоо тэр сүүлийн тэр Донк нэгэ тэр нөгөө хэний Нолны кинонд ирчихсэн. Ингээл Тийм. багтаа ясаар байгаад хамгийн сүүлд багатаа хэлчих Том Ер Харди. нь бол Нолан нь бол царайд нь дургу болчих юм ятчих. Манай хүнийг багтаа тоглуулчлаа. Тэр Данкерк дээр тэгснээ Бэтмен дээр ч нөгөө нэг Бэйн олгоод баг зүйлгээ тоглуулчлаа. Тэнгүү нөгөө Mad Max дээр манай хүн чинь кино дуусан дуустал багтаа явлаа. Одоо нөгөө нэг Venom дээр тоглож штэ. Venom дээр ч манай хүн одоо нөгөө байгаль бас багтаа явах гэдэг штэ. Багны цаанаас л өөрийнх нь нүрийг гаргахгүй тэр дүрийг амьдруулаа гаргаад ийна гэдэг чил бас Тийм. аймар юм тий. Бас тэгэхээр юу Америкийн Холливуудын манай одоо дэлгэцний жүжиглэлтийн багш маань заахтаа бол жүжиглэлт дэлгэцний жүжиглэлт гэдэг бол нүдэрэ жүжиглэнэ гэж ярьдаг байхгүй. Хэдэн сая усуд кино театрт очоод юу харах гэж очиж байгаа нь гэхээр чиний хоёр нүдийг чинь харах гэж очиж байна. Яа тэгвэл хүмүүс хоорондоо ингээд тарилцахдаа бие биенийхээ нүд рүү хараад ярьдаг тий. Тэгжээж сайн ингээд бие биентэйгээ холбогдож өгдөг. Кино бол яг адилхан аль болох нүдээ чинь гарах гэж хичээдэг. Хүмүүс тоолдож өгөх гэж. Тэгээд яагаад Том Харди одоо ийм дүр аргаад ингээд сайн яваад байна гэхлээр манай дүртэй сайн ороод тэр сэтэл хөдлөлөө өөртөө нүүрэн дээрээ маш сайн гаргаж өгдөг. Нүдэн дээр нь баг илт байдаг тэр сэтгэл хөдлөл нь тэрүүгээрээ манай хүний ийм олон дөрөлт тоглуулад байна уу гэж бас миний бас хувийн бодол байл л да. Харин нэрээ тийм биш. Ер нь ихэнх нь дандаа л багтаал яваад байгаа шүү дээ, тий? Тэ. Йоо, заа, тийм бай. За, одоо хоёлаа Холливуудыг нилээ ярьлаа. Эргээгээд хоёлаа одоо Монгол кино руу баорыг гэж бодож байна. Монгол кино За тий. сүүлд ямар кино үзвээ? За, тэгээд тэр кинон дээр гарч байгаа манай Монгол жүжигчид одоо яг яриад байгаа чи бас ингээд ажиглалт мэдээж бол үзэж харж байгаа шүү дээ. Ажиглаал харж байгаа. Ер нь ямар санагдаж байна? Нэг нин уу Тэ. хэлээч. За би угаасаа Монголын кино ер нь би бол за нэг хэдэн ярьцлахууд энэ тэнд өглөө л та. Тэгээ тэрэн дээр миний дахин дахин дурдсан юмуд бол надаа цохол жоохон тааруу юм шиг санагдаад байгаа. Нэг бол нэг их хэтэрхий олон их гол дүрүүдтэй ч юм уу. Нэг бол тайлбарлах гээд байгаа юм нь ойлгомжтой үед хэтэрхийг сунжраад тэрнийг олон их тайлбарлаад байгаа ч юм уу. Нэг бол бүр зохиол нь бүр авахын аргагүй тийм айгүй сонин зохиолууд байна. Мэдээж тэр зөндөө гой гой кинонууд бол хийгдсэн байна. Тэгээд угаасаа муутай сайнтай л угаасаа юмуд байгаа шүү дээ тий. Тэгээд яг уу би бол жүжигчин хүний талаас нь би ч удаа бас 2 жил жүжиглсэн залуу жүжигчин болохоор бас тэр олон хүмүүсийг төлөөлөлтөд бас ярьж чадахгүй байна л та. Залуухан жүжигчин болохоор яг зүгээр кино үзэгчийн талаас нь бол ярьж үзэхэд зарим Монгол киноны жүжиглэлт айгүй их театрын жүжиглэлттэй байна. Киноны жүжиглэлт жоохон муу таарахын кинонууд харагдсан бас зарим. Киноны жүжиглэлт маань юу хийгээ юу яриад байна вэ гэхээр кино театр хоёр маань угаасаа шалгуур театрын жүжиглэлт кинон дээр очиж ихлээрээ нэх болж өгөхгүй. Киноны жүжиглэлт маань театрын тайдан дээр гарч ихлээрээ угаасаа нэх болж өгөхгүй шүү дээ. Тэр хоёрыг бас жоохон ялхаж жүжиглэлтгүй тийм юмуд бас жоохон харагдсан. Сэтгэл хөдлөлийг хэтэрхий гаргаж байгаа бүр overly acting гэж одоо энэгээр ярьдаг. Тэгэхээр хэтэрхий их жүжиглэлээд байгаа юм шиг бас санагдсан тийм юмуд бас харагдсан. Ер нь бол тиймэрхүү л юмуд байна да.
Мэдээж киноны чанарын хувьд бол угаасаа Монголын урс эрс тэр суурь амьсгал мэдээж нөлөөлж байгаа. Төсөл хөрөнгө төслийн хувьд бас нөлөөлж байгаа. Техник төхөөрөмжийн хувьд бас нэлээд нөлөө байгаа бах. Гэхдээ тэр нь Монгол энэ тент хийгдэж байгаа инди кинонуудаас Монголын кино дутаад ах юу гэсэн юм бэ те. Тийм Тэр олон гоё инди кинонуудыг үзээд үлгэр жишээ аваад инди кинонууд одоо тэр нэг өнгөрсөн жилийн Best Picture авсан Moonlight чинь инди кино шүү дээ. Тэр инди кино чинь юугаараа гоё юм гэхэлэр тэр зураглал бусад Hollywood-ын кинонууд утгал хөрөнгө төсөл бол маш багатай орсон. Маш багаар хийгдсэн. Тэгээд яагаад амжилттай төрж байгаа гэхэлэр цохол маш сайн байна. Дээрээс нь нэг тийм хүч сүртэй тоног төхөөрөмж ашиглаагүй мөртлөө зураглал cinematographer маш сайн ажилласан тэрэн дээр. Тэгээд манай монголчууд тэрнээс дутаад ах юу байсан юм бэ те? Уг нь бол яг гоё ингээд ажиллах уу гарахаар л юм шиг санагдсан шүү дээ. Тэгэхээр одоо манай бас Монголын жүжигчид тэр дундаа залуу жүжигчид бас энийг бас нэг жоохон бодохоор надад бас яг тэгж ажиглагддаг байхгүй тий? Бас нэг театрын жүжиглэлт кадрын өмнө жүжиглээд ахаар бас арай биш юм даа гэх тий? Тий, тэгээд нэг тиймэрхүү юмнууд байгаа. Тэгээд яг үндэ өөрсдийг бас бол дэлгэцээс хараад бас өөрсдийнхөө алдааг бас харж байгаа байлгүй дээ. Тий? Би бас тэгж боддөө шүү дээ. Тий. Угаасаа яг тарагддгийг штэ жүжигч нар чи бий гэсэн ингээл ёо дэлгэцэн дээр өөрийгөө арчаал. Тий, юу хийч вэ чи? Тийм юм зөндөө. Өөрийгөө заримдаа харахаас дургүй өрсөн юмнууд байна. Гэхдээ тэр болгоо чи миний алдаа. Тэгээ тэр нь дахиж тэрнийгээ давтахгүй л байх гэсэн юм уу ч гэдэг. Зарим сонголтууд нь мангар айлаа сонголтууд хийсэн сонголтууд байна тэгээ. За тэр нь тэгээд манай директор таалагдчихвал тэгээд одоо яах вэ тий. Тэгээ ер нь манай багш нарт гэсэн заадаг гэсэн ер нь 100% бүр сэтгэл бүр 100% болтол жүжиглэнэ гэж хизээч байхгүй. Эргээд харахад бүх юм дутуу. За бас та үсрээл нэг 60% хийсэн байвал чиний аз гэдэг аахгүй тийм ч. Тий. Тэгээд манай энэ дэлгэцийн машин заа дээ. Чи нэг цай юм хийчих нь штэ тий. Одоо нэг жүжиглэл чинь сайн байнгут тэрнийг март. За. Яа тэгвэл яагаад чи тэрнийг мартах ёстой вэ гэхлээр чи дараагийн сетэн дээр очиод нөгөөдхөө санаад аа би ийм жүжиглэлт хийсэн чи амар болсон тий. Одоо энийгээ дахиад энэ жүжигт энэ кинон дээр гаргах чи гэх юм бол чи зүгээр л нэг програмчлагдсан робот болсон байна. Чиний яагаад тэгвэл яг доторх сэтгэл хөдлөл чинь гарахгүй чи өмнөх жүжиглээд болцсон тэр техникээ зүгээр ингээд ашиглаад ингээд одоо практик хийгээд яваад байна. Чамаас шин юм гарч ирэхгүй байх гэж үзтдэг байхгүй. Тэгэхээр нэг гоё дүр хийгээд тэрнийг март дахиж тийшээ бахиж битий хар. Тэгээ байнгын ингээд суралцаад шин жүжигчин гэдэг чинь ингээд л хаа ч явсан кофений газар орсон ч гэсэн хүмүүсийг ажиглаж явах хэрэгтэй. Өөрийгөө бас байнга ажиллаж явах хэрэгтэй. Хүмүүсийг сайн ажиглаж явах хэрэгтэй. Хүн кофе уухдаа яаж барьж ууж ийн, сэтгэл хөдлөлөө яаж гаргаж ийн. Бос жүжигчин бид нар чинь угаасаа л хүн болгоныг дуурайж амьдрдэг усууд шүү дээ. Дуурайж амьдрдаг, сэтгэл хөдлөлийг дуурайж амьдрдаг. Одоо нэг тийм нэг дуурайж тэл усууд юм уу та? Йоо зүг зүг тэгэл өөр дээрээ тестэлж үзээл тээ. Тээ. Йоо чамтай ярьсан чи бүр ингээд би ч одоо нөгөө сүүлийн хэдэн жил нөгөө яг найруулагчийн чиглэлээр сураад тэгээ яг найруулагчийн чиглэлээр ингээд түлхүү ингээд өшөө ингээд судалгааныхаа ажлуудыг ингээд өшөө илүү их одоо үзэж харж байгаа юмнууд маань тээ. Дандаа тийм байгаа учраас яг ингээд чамтай ярьсан чи нөгөө оюутан байсан үе юм байна. Гин даамир санаад ордог шүү тээ. Тээ штэ. Угаасаа найруулагч хүн гэдэг маань өөрөө бас жүжигчин хүн байдаг тийм. Аа тэгтээ жүжиглэхгүй жүжиглээгүй найруулагч нар байна л та. Тэгтээ ер нь бол тэр техникүүдээ бүгд хоёр шиг байхгүй тийм. Тэгжээс тэр жүжигчнээс зөв юм аа өөр их үсээд байгаа юм аа гаргаж авна шүү дээ. Тийм. Хоёр жүжигч угаасаа байна. Хоёр найруулагч байна л та. За. Нэг нь бол тэр жүжигчин найруулагч, нөгөөх нь бол тэр техникийн найруулагч гэж. Жүжигчин найруулагч нь маань бол тэр жүжигчтэй асар их тулж ажилладаг өөрөө жүжигчин байсан тийм найруулагч нар байна. Техникийн найруулагч гэдэг маань бол тэр одоо нэг гоё зураглал одоо тэр бүрэ эстетик гоё зүг талаас нь маш их авч үздэг тийм
найруулагч нар байна. Мм. Тэ. Одоо та тим жишээ авч үзвэл одоо нөгөө нэг Мел Гибсон ч өөрөө жүжигчин, хийсэн кинонууд нь бас өмнө нь тасархай кинонууд гэдэг Клинт Иствуд байна, өөрөө жүжигчин. Тэгээд тэр жүжигчин яах ёстой гэдгийг өөрөө бас сайн мэддэг. А техник талаас нь авч үзэх юм бол одоо Зак Снайдер байна тий. Одоо манай хүн болохоор чинь болохоор тэр астетик талаас нь маш их гаргаж өгдөг. Тэгээ зарим жүжиглэлтийн талт нь одоо бас таалагдахгүй байна. Гэхдээ үнэхээр зураглал мөрөглөл үнэн тасархай байна. Спилберг маань бол өөрөө бас жүжиглэж үзээгүй мөртлөө одоо асар гоё гоё кинонд хийж Тийм байгаа. шүү дээ. Одоо леженд болсон хүн биш Тийм шүү дээ. шүү дээ. Одоо тэр чинь дэлхийн номер нэг найруулагчаар хүлээн зөвшөөрөгдсөн билээ шүү дээ. Тийм. Тийм. Бүр Спилбергийн өөрт нь бүр зориулж одоо нэг Ари чинь камер хийж өгсөн шүү. Оо за Спилберг за. гэдэг камер. Ааха. Тийм. Тэр нөгөө бүх цаг үеийн 10 кино гаргаж ирэхэд Спилбергийн 3 кино тэр дотор нь явж байгаа байхгүй. Тэгээд за энэ хүн болоод Тийм. ерөөсөө номер нэг найруулагч юм байна гэж хүлээн зөвшөөрсөн билээ шүү. Төвшөө чи нөгөө нэг юу ярих гэдээсэн нөгөө нэг миний 8 техник ярьсан тэгээ тэрэн дээр чи Монголын нөгөө нэг техникүүдийн талаар бас ярих гэдээсэн. Тэрнээс би бас сонсомоор байна л да. Аха. Яг ерөнхийдөө бол яг л энэ Станиславский систем дээр бол одоо хичээл нь бол ордог. Жүжигчний чи өөрөө жүжигчний мэрэгчлэр Монгол сураагүй учраас тэр сонирхоод байна тий. Тэ. Монголд тэ сургуульд нь сураагүй учраас. Тэ, сураагүй учраас Аха. тийм. Тэрийг яг сонирхуулаад хэлэхэд бол мэдээж Станиславский тэр систем дээр нь одоо хичээлийг ордог. Чиний одоо наан чин саяны хоёлынгийн ярьсан бол Станиславский систем дээр суурилсан хүмүүсийн гаргаж авсан техникүүдийг тэ одоо сурсан ямиг одоо техникүүдийг хоёлоо сая ярьсад ялгаа нь бол энэ. Тэгэхээр Станиславский яг үндсэн яг зарчмууд нь юу байдгүй ямар ямар одоо тэ одоо юмнууд байдгүй гэдэг тэрэн дээр суурилж бүх хичээлүүдийг ордог. Хамгийн гол юм аа. Тэгэхээр чи Станиславский систем гэж яг юг хэлээд байна? Тэр суурь гэж юг хэлээд байна үгээл ингээл харахад Монголын соёл урлагийн их сургууль, кино урлагийн дээд сургууль одоо яг жүжигчин бэлтгэж гаргаж байгаа энэ сургуулиуд маань бол яг л энийг л заадаг. Багш нар нь өөрсдөө ч гэсэн яг энэ системээр өөрсдөө боловсрол эзэмшээд одоо гараад ирсэн улсууд болохоор тэрийгэл заачих واخхой. Тэгвэл одоо яг энэ Америкийн техникүүдийг бол нэг их бас цаахгүй юм тий. Тий. Үгүй мэдгүй одоо яа заадаг би мэдгүй. Би ч өөрө 2005 оны төгсөгчүүдээ. Тэгээ 2005 онд кино урлагийн дээд сургуулийн жүжигчний мэргэжлэр төгссөн. 2001 онд орж ирсэн. Тэгэхээр чинь намайг яахад болвол сурж явах тэр үед бол мэдээж Станиславский систем дээр одоо ингээд хичээлүүдэд ороод манай багш харин одоо тэр шин юм одоо бид нэр төгсөх курс 3 дугаар курс 4 дугаар курсэд бид нэр за Станиславский системийг та нар одоо 2 жил ингээ те үзлээ хангалттай одоо та нар энэ дэр нэмдгэн энэ Станиславский систем дэр суурилж гаргасан юм байхад Михалч яах вэ энэ системүүдийг одоо үзнэ гэд бид нар дэр ингээ одоо анх туршиж манай самбуугийн сарантын огш маань бид нар дэр хичээлээ орж исэн байна. Тэгээ сувдаа огш маань бас би ч сувдаа огш юм ба шав штэ. Сувдаа огш маань бас ингэж орж Оо ирсэн за. тий. Яс ам гоё. Тий, хоёр мундаг Хүн том за. би ч бас их сонин штэ. Хоёр мундаг том эмэгтэй хүний шавшуутэ. Тий, яс ам гоё. Тий. Тэгээ бас Монголд очиод одоохондоо ч бас болоогүй өөрийгөө сайн хөгжүүлэх хэрэгтэй байна. Тий, ер нь бол яванда гайгүй туршлагатай болоод хэрэгтэй. Монгол кинонд бас тоглоё гэсэн мөрөөдөл болсон юм дээр байдаг. Ялангуяа Монголын түүхэн кино ч юм уу тэ нэг тийм. Энцээ бол миний одоо хамгийн хүсэж мөрөөддөг дүр болохоор ямар дүр хиймээр байна гэж бодохоор одоо Якузагийн дүр бас хийхийг амар хотдаг, За. хүсдэг. Тэр л гой Тэгээ. санагдаад. Гой санагдаад. Сайн Jared Leto ийм билээ шүү дээ. Саадлаа. Миний нөгөө нэг шүтдэг жүжигчин маань яг тийм дүрүүдийг хийгээд яваад байгаа болохоор бас амар гоё инспирэшн байдаг Тийм аахгүй. шүү дээ, тий. Нөгөө Jared Leto ч сайн нөгөө Netflix-ийн Yakuza-гийн дүр хийсэн бас гоё хийсэн байлаа. Тэгэхээр киноны хувьд бол нэг таалагтаагүй. Тийм, тэгэхээр гоё дүрийг бол гоё гаргасан байлаа.
Кен Тэгээ Ривз та чинь бас нэг якуза болсон мэт те нөгөө сүлт нөгөө нэг кинон дээр нөгөө ямар гидсэн кино вэ? хүлээл хамгийн сүлт нэг бодит түүхээс сэтэлсэн За тэрнийг би үзээг баха. тий Тэрэн дээр а тийм якуза болсон якуза юм гэж самурай юм биш үү? А, Самурай Ронин уу? тий Ронин уу? тий Last Ронин Ronin тий лөө. якуза ч нэр Тэрнийг өөрсдөө үзсэн тий штэ. Тийм. Тэгээд бас юу хийж үзмээр байна? Гей дүр хийж үзмээр байна. Тэгээ гомо дүр. Тэгээ гомо гэхэлэр бас хүний дормсон болох юм. Би бас нээлттэй болох туфтаа л да. Яагаад гэвэл надаа гей найз нар маш их олон байдаг. Тэгээ манай Тэдний монголчууд ертөнцийн маань юу өдрөө шал өөр байгаа юм зү? шал өөр. Би бас өмнө ресторанд ажиллаж байсан. Сан Франциско хотод яг тэр гейүүдийн төвдөр нь би ажилладаг байсан. Аа за. Тэгээд тэр нь тэгээд маш олон гей найз нартай тэд нарыг маш хүндэтгэдэг. Манай монголчууд маань бас их хуучин шиг үзэлтэй байна л да. Яг дунд нь ороод энэ хүмүүсийг ингээд амьдралын үзээд нүдээ юу нээх юм бол энэ хүмүүсийн зовлон ойлгох нь дээрэс нь энэ улсууд чинь бид нартай адилхан хүмүүс шүү гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Би ингээд гей улсууд ингээд доромжлол ингээд энэ тэгэд муулаад байгаа улсууд бас маш их дургуултай. Яагаад гэвэл дэлхийгээр дүүрэн гей улсууд байгаа чи ганцаараа энгийн байсан бол яг л чамтай бас айгүй сонио адилхан тийм юм гарна шүү дээ. Тийм шүү дээ. Тийм бол тэр хүмүүсийг хүндлэх хэрэгтэй. Тийм. За тэгээд яг уу би тэм гей дүр хийж үзэх, трансгендер тэм дүр хийж үзье гэсэн бодол маш их байдаг. Одоо Jared Leto хийсэн шиг. Тийм шүү дээ. Тийм яг тэм дүрүүдийг сонгоод байна уу гэхээр өөрийгөө маш их сорж үзэх чаленж гэдэг шүү дээ. Сорж үзэх гэдэг шүү дээ. Тийм. Тэрнээс ш тэм дүр намайг оюутан байх чинь гэдэг үсэр Ромеш Жулиеттэй тоглох хийсэн гэх. Тэр Ромеш Жулиетт чиг яг ингээ харахаар Ромео болоо тий мэдээж бол мундаг зохиол. Гэхдээ яг жүжигчин ингээд яг бүр ингээ яг гэл ухаал чиг нэг юу гаргахад бас өрөөсгөл юм шиг надад харагдсан. Чиний хэлээд байгаа тэр гей. За тэгээ тэр одоо юу гэдэг улаан хар тамхичин ч гэдэг юм уу тий. Бүр одоо бүр сэтгцийн өвчтөө болцсон. Одоо тий би тэр нөгөө Сэм гэд кинонд амар дуртай байхгүй юу? Тэр нэг I'm Sam. Тийм. Йоо, тэр химблэ тэр жүжигчин чинь. Шон Пен. Тэр Шон Пен. Йоо, тэр ямар гайхалтай. Шон Пений өмнөх тэр дөрүүд мөрүүд бүр тийс өөр штэ, тий. Тэр чинь тэрэндээ бүр үнэхээр гайхалтай. Тийм, тэр сэтгцийн тэр өвчтэй тэр хүний тэр чинь яг жүжигчнээс жүжигчин болж одоо миний мэрэгчлийг эзэмснийх гэдэг юм чансаатай юу гаргах л. Тий. Яг л наад чинь зөвхөн Тэгээ Шон Пенни Милкиг үзсэн. Үзэлгүй яг хаа тэр чинь ёо багсаа. Тэгээ Харви Милкиг харагдав. Оо май гуд. Тэр нөө нэг би чинь яг нөө Харви Милкиг нөө нэг дистрикт дээр ажилддаг ус. Сохгүй Харви Милк чинь Сан Франциско даах тэр гей хөдөлгөөнийг үүсгэсэн шүү дээ. Аа за. Би яг тэр яг нөө нэг төвд нь би ажиллаж байсан болохоор бас Харви Милкиг бас маш их хүндэтгдэг. Тэр бол Америкийн түүхэнд амар их гей усуудын оо Кейосод ята райт гэдэг шүү дээ. Одоо юу Монголоор юу гэвэл одоо хөлийн зөвшөөрүүлэх юм уу? Хөлийн зөвшөөрүүлэх тийм. Тим юмыг маш их төө юу дөөржлөхөд маш их тийм нөлөө үзүүлсэн хүн болохоор би бас амар хүндэтгдэг. Тийм. Чиний чамаас юм асуу. Аа за. За. Тим чи тэгээд нөгөө нэг одоо ер нь Монголд дахиад жүжиглэе, буцаад жүжигчин болъё гэсэн ер нь бодол байна уу? Гэхдээ мэдээч яг чиний хэлснээр би бас дотроо бодож явдаг яг ийм нөгөө нэг одоо ройлч гэдэг юм уу, иймэрхүү юм аягах бодож явдаг хэвгүй. А гэхдээ би өөрөө одоо нөгөө нэг Солонгос одоо магистрын найруулагч, театр киноны найруулагчаар одоо ингээд нөгөө хамгаалаад тэнд ингээд зөндөө их юм хараа үтцсэн чи. Яг найруулагч гэдэг юмний амтанд орцсон баг байхгүй. Тэг, гоё шүү дээ. Тэгээд энэ найруулагч гэдэг чинь өөрөө энэ жүжигчнээс илүү жүжигчин хөдлөгдөг, жүжигчин залдаг, тэр киног бүхэлд нь шийддэг те. Одоо энэ одоо хүн ийм маш их ажиллагаатай. Тэгээд ингэ ухаалах юм ба төшөө илүү их юм гарч ирээ л байгаа байхгүй. Тэг. Тэгэхээр надад одоо бол жүжиглэлтээс илүүтэйгэр нэг бүр нэг дасарц яг нэг өөрийнхөө нэг чи одоо хэлээд нь шүү дээ би нэг
ийм жүжигчин болцлоо гэдгээ нэг юм гей дүр бүтээж нэг те якуза дүр бүтээж нэг харуулах юмсан. Тэрийгээ нэг үзээд нэг кайф авах. Яг тэрнтэй адилхан би нэг бодож ирсэн ганц хоёр киногоо нэг найруулад нэг ингээд нэг үзчихсэн ингээд бодож явдаг юм байдаг. Очоод бол би тоглохоос илүүтэйгээр киногоо найруулна гэсэн бодолтой байна. Зөв Тэ. зөв. Гоё Тэ. шүү. Ер нь бол удахгүй би Монгол руугаа яваад яг одоо мэрэгчлэр бол ажиллана. А гэхдээ би тэнчэнээс сурсан нэг юм юу вэ? Тэгээ дээрэс нь одоо дэлхийн том том найруулагчдыг ингээд харсан юм нь юу вэ гэхээр ингээд ер нь нэг ингээд нэг амьдрал нь нэг тогтоод амьдралыг нилээ нэг үзээд тэ нэг нас нь 35-аас дээш гараад за 40 руу ингээд нилээн гарсан хүмүүсийг кино найруулад ингээд ирэхээрээ нилээ чансаатай кинонууд хийгээд байгаа хөөхгүй. Яг түр тэд нар амьдралыг үзсэн маш их юм болоо харцсан учраас кино гэдэг чинь өөрөө л тэр чинь амьдрал шүү дээ. Тэр чинь амьдралын харьцаануудыг л гаргаж ирж шүү дээ кадр дээр. Тэрнээс биш огт байхгүй юмэг те одоо байхгүй одоо жишээ нь аватар дээр хүртэл хүний л харьцаа тэнд явж байгаа үст те дурлал яваа хайр дурлал те тэр бүгдийг ингээд нэг нас үед юм шиг надад санагдсан. Тэгээ солонгос хүртэл манай багш нар бас хэлжсэн байхгүй. Ер нь бол чи 19-д настай 20 настай ер нь дэлхийн хэмжээний найруулагч ер нь надад нэрлэе хэлээдгтэй. За. Тэгэхээр байхгүй байгаа байхгүй. Тэ? За яг одоо энтгэх байж магадгүй. Энтгэх бол өөрөө амар том. Тэ? Тэгтээ бол дэлхийд хүлэн зөвшөөрөлтөй гараад ирчихсэн. А тэгвэл чи 30 гараа явцсан, 40 төгцсөн, 40 одоо гарцсан дэлхийн хэмжээний найруулагчтай хэлээдгтэй гэвэл хийж болж байгаа хөөхгүй тий дэлхийн төлөө кино нүлийн зөвшөөрөгдсөн. За 50 болов за бүр ингээл зөнд. Тэгэхээр ингээд нас ахих тусам энэ найруулагч өөрөө бест болдгийм байна. Амьдралыг мэдээд байгаа учраас гэдэг юм байга аюулгүй ойлголт. Тий наачаас их гоё юу байна л та. Нөгөө чинь нөгөө Сидни Лумет гэдэг нөгөө нэг том директорыг мэддэг хөө. Тэр нөгөө нэг тэгээ тэрний номыг уншиж хад директор хүн яг яадаг вэ гэсэн чинь байнгын бас ингэж яг жүжигч юм шиг гэдэг хүнийг ажиглаж байдаг тийм. Энэ хүний цаана юу нүгдэад байна? Энэ хүн гомдлохлоороо яаж юм? Бүгдийг ингэж ажиглаа тархиндаа суулгаж байдаг. Тэсн манай хүн эрстранд нэг найзтай хоол идчихэж л тээ. Тэгсэн яалаа нэг найз нь уурлаад тэгээ тэр зөөгч нь айгуугаа костюм өнгөссөн байсан чинь зөөгч нь явж явахдаа самсаргуу хусасгацсан юм байна л та. Тэнгөөд нөгөө Лүмэтийн найз нь уурлаад босч ирээд баг нөгөө нэг зөөгчийг чинь барьж зодох гоо. Тэгэл нөгөө нэг Сидний Лүмэт чинь ингээл ажиглаа суудсан. Ингээл тэгэл хүмүүс салгаал боо юм болол арайч юм уу гайгүй болол нөгөө чинь ширээн дээрээ суусан чинь нөгөө чинь уурлж л тээ Сидний Лүмэт рүү. Чи яага намайг салгаагүй юм бэ? Тэ ийм байдалд орчоо тэгээд ийм муухай ууртай харагд хүмүүс нэ эвгүй байдалд орлоо шүү тэгээд гэсэн чи. За чи яг ямар мэдрэмж төрсөн? Наадхан ата сайн яриад өг. Яг тэгээд. Тэгж байгаа байхгүй нөгөө хүн чинь энэ хүн яг юу мэдэрч вэ сая гэдэг нь хамгийн чухал тэр салгахаас илүү. Тэрийг хараад байгаа шүү тэ. Тийм юм болж исэн гэсэн ном дээр нь бичигдсэн байсан. Яг наад чинь жүжигчээд юунот чинь л яг л өөдө хийтгэл юм л да. Тэгээд бас нэг ийм юм би наадхан дээр чи бас нэмээд хэлэхэд бас найруулагч нар бас ингээд ажиглахаас илүүтэйгээр бас ингээд янз янз тэнэг тэнэг юм ингээд бодно штэ. За хүн ер нь ингээд одоо тий. За яг уурал бол яах бол а тэгэнгүүтээ ингээд одоо хамтдаа харьцж байгаа хүмүүсээ хамтдаа амьдарч байгаа усуд одоо жишээ ингээд чамтаа одоо ингэж ийсэн наа одоо ингээд чи найруулагч хүмүүс бол ингээд миний дүү уурлуул яг яах вэ гэхдээ альпар уурл зүвзүүл одоо уурлуулаад тэснээ өөрөө тэрийг хараа аа ингээд чи уурлахаараа ингэдэг юм байна гэх тэгснээ өөр дахиад нэг өөр одоо үргэлж яадаг хөгшин хүнийг баярлуул энэ хүн очоод яаж баярлж хүлээж авч яг адилханар одоо залуу хүнийг ингэвэл яах вэ гэсэн. Тиймэрхүү туршилтуудыг аягүй хийгээд идэг болчтой. Ми өөрийн мэдлэгээр тэгээд идэг юм аа. Тэгээ заримдаа би мэдрэл муутчих гээд. Тэгээ тэрнээсээ болоод зарим нэг улсуудаа харьцаагаа даслахч үе гарч ирж штэ одоо.
Чи дээр блог дээрээ дөлгөөний их явуул байдаг, тэр туршаад байна гэв үү? Тиймэрхүү дэлгэн дээр бас ингээд яз зүрийн юм уу тэр ингээд би бас дэлгүүнийг ингээд явуулаа, дэлгүүнөө яах нь, ямар характер үзүүлэх нь, энэ дээр яаж хүлээж авах нь гэж харна бас. Тийм. Чи ч бас аль бас дөлгөөнийг бас их явуулнаа. Би бас таарын юмсааг үзчих. Тэгвэл чиний яг нөгөө директорын зам чангараад дөлгөн дээр л хамаг юм тушаад байгаа шүү дээ. Чи ер нь одоо хамгийн ойрхон одоо туршилт бол ойрхон байгаа үн дээр чи болоод яг нин үгүй хэлчихсэн даа. Гэхдээ энийг бол хүмүүс бол нууц нууц юм чи яриад хэлчихэж байгаа юм байна. Йоо заа за хоёул одоо ингэ нөө цаг маань бас нилээ явчихлаа. Лого өндөрлөхий. Тэгээд би бас бодож байна. Тэгээ нэг удаа ингээд блог хийгээ дуусгамаарг байна. Дахиад хит хэдэн блогууд хиймээр байна. Аа тэгээд бас хоёулангийн ярих сэдв бол мэдээж тодорхой. Чи битээр бол улс төр ярьж суухгүй. Чи битээр ангаах ухаан, шинжлэх ухаан ярьж суухгүй. Чи битээр мэддэг сэдвэл ярина. Энэ бол кино. Тэгэхээр дараагийн удаа би бас чамтай энэ киноны сэдвээр за тэр дундаа бас одоо Монголын кино урлагийн төлхүү одоо жоохон бас ярилцхийг хүсээд ээ. Чиний өөрийн бодлыг тий. За тий. Тэгээд бас дараагийн влогоор чи бас нэг мэдээж одоо чиний эргэн тойронд бол кино хийдэг бас л уран бүтээлчд байгаа. Тэгэхээр болов чамаас дамжуулаад чамаар одоо ингээд бас Монголын киног үзчихсэн ч юм уу, Монголын киног сонирхож ирсэн тэр улсууд юу ярьсан чамд тий, юу хэлжсэн, танай Монгол кино ийм тэгдэн гэдгсэн тиймэрхүү тийм сонин сод ярьж исэн юм байх юм бол тэдрийг бас сонсхийг хүсэж байна. Тий, тэгээ дээрэс нь илүү энэ бас энэ жүжигл тал руугаа чиний сурсан мэдсэн ямиг бас сонсхийг хүсэж байна. Тхиим бол тэр чинь надад бөгөөд за тэгээ яг энэ мэрэгчлэр сурж байгаа хүүхдүүдэд за тэгээ жүжигчтэй хэрэгтэй юм болов уу гэж бодоод байна. Чи өөрөө юу гэж бодож байна? Тэгээд угаасаа айгүй гоё сэтгэл байна. Тэгээд бас надаа монголчуудаа хуваалцах зөндөө зүйл байна л да. Би бол дөнгөж сая наацхын зүгээр ганцхан л юм ярьлаа. Тэгээд энэ чинь яриа жүжигчин болох юмнууд бол маш их байна. За угаасаа чи жүжигчин болоо жүжигчингийн дүр хийх өөр. Шалгаруулалтын өрөөнд ороо жүжиглэх бас нэг өөр. Тинчээ чинь шалгаруултууд ямар ямар шалгаруултууд явагдгөө, жишээлбэл биеэр очиж шалгаруулах байна, нэг бол өөрөө бичээд хайсан дээр бичээд явуулах байна, нэг бол одоо Skype тийм ярилцлага хийх байна. Тэгээд рекламны шалгуур ямар байдгүү тийм байна. Одоо цэг зураг ахуулахад юуг анхаарах вэ? Миний сурч мэдсэн зүйлүүд бол ер нь темирхүү юмнууд бол маш их байна. Ер нь бол энэ чинь ингээд бодоод үзэхэд бол айгүй их тийм техник тал дээр бас их юм байгаа байхгүй юу. Ягаад гэвэл чи чинь эмчээ жүжигчин хүн гэдэг бодол чи яг жүжигчнийхээ мэрэгчлийг өөрөө бизнес шиг авч явах хэрэгтэй байдаг. Хөрөнгө оруулна, зураг шүргээ ахуулна, зураг шүргээ ахуулж гинэ гэдэг чинь одоо бараг чи компанийн рекламыг хийж гинэ гэсэн үг. Тэгээ дээрэс нь showcase буюу видео reel гэж байна. Тэр нь болохоор чи өмнө кино хийжсэн жижиг сажиг бичлэгүүдэд жанраар нь хуваагаад ингээд тэр хүн одоо директор юу өсч ийн одоо чамаг инэдмэн кино тоглуулмаар явуул одоо тэр хийж өмнө хийжсэн жанртай тийм жижигэн клипүүдэд явуулах тийм юм байна. Тэгээ дээрэс нь богино хэмжээний кино, оюутны кино, инди кино реклам гэж одоо хооронд ямар ялгаатай байдгүй. Би одоо бүрэн хэмжээний фичер фильм гэж ярддаг тийм кино тоглож үзэх болтой би сайн мэддэггүй байна. Гэтэ сая өчигдөр би нэг фичер фильм, инди фичер фильм шалгуулсан. Тэр нь болохоор одоо энэ Америкийн армийн цэрэг болж тийм нэг кино шалгуулсан. Тэгээд угаасаа дуудахгүй бол дуудахгүй, дуудвал дуудтай биз. Тэгээд хүлээхэж болсон одоо тэгээд тэгээд тиймэрхүү монголчуудаа хуваалцах, туршлагаасаа хуваалцах тийм юм дасар их байна тий. Төвшөө тийм. За тэгээд сая манай зочны маань хэлсэн одоо зүйлүүд дээр та сонссон манай хүмүүс одоо яг энийг одоо яриулмаар байна. Дараагийн
подкастн дээр энийг бас асуумаар ин гэсэн асуулт бах юм бол доотлох сайхан бичиж болно. Тэгэх юм бол тэнцэнэс харж агаад те хоёлаа харж агаад ингээд тэр хүн тэгж асуусан байсан. Тэрэн дээр нэг юм өгөө гэд хоёлаас ярьж болно шүү дээ. Тэ. За Тэ. тий. За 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 ингээд өнөөдрийн подкастаа өндөрлж байна. Цаг зава зарцуулсанд маш их баярлалаа. За тэгээд дараагийн подкастаар уулзцгаая. Баярлалаа.